Яасан аймар чийртэй дуу бай. Энэ гоё. Энийг дуу гэх үү одоо тэгээд? Айгуу гоё майн нөхгүй чи мянган майнтай тийм. Юу майн мэт яриад байгаа юм бэ чи? Миний дууг сонсно. Яаж байгаа юм бэ чи? Юу вэ чи одоо юу сороод юу нойтох ямар замбраагүй юм бэ майн дундуур. Гоё дуу байгаа зү. Энэ чинь бүтэн сонсч чи мянган майн уншсантай тэнцдэг дуу байхгүй юу? Юу майн мэгцэм юу яриад байгаа юм надад ямар хамаатай юм бэ тэр чинь. За би чамд нэг юм хэлэх гээд. За юу юм? Өнөөдөр хоёулаа нэг гоё газар очино мэд үү? Хаашаа явах юм? Миний хамгийн үнэтэй газар байхгүй юу? Үнэтэй? Тийм, одоо миний хамгийн нандин үнэтэй тийм газар байхгүй юу? Ямар газар юм бэ? Одоо чи очиод хар мэд үү? Ямар газар юм болоо? Тэгээд би тэнд очиод чамд юм өгнө. Надад юм өгөх юм уу? Гоё юм өгнө. Гоё. Явах уу? Хүлээж тэсэхгүй нэ. Өнөөдөр би чамд гоё surprise өгнө мэд үү? Ямар газар байх юм бол газ явъя. Хүй Ганзаа. Аа сайхан даа. Юу хийгээд байгаа юм бэ чи? <laughs> Одоо энэ шүү дээ Лолита. Энэ тэгээ байшин байшин байхгүй юм уу? Байшин байхгүй. Энэ тэгээд хэдэн га газар юм? Одоо хэдэн га юм бэ мэдэхгүй. Одоо манайх чинь ерөөс энэ байхгүй. Энд чинь манай гэр бөөр байсан байхгүй ханин. Миний өгшөө. Бөөр юм бөөр мөр яриад байгаа юм бэ? Хөгшин нь энд төрсөн байхгүй юу? Үгүй чи нэг 3 цаг явж явж нэг ийм газар ирж байгаа юм уу? Чи үнэтэй газар гээгүй юм уу? Чи чинь үнэтэй байхгүй яах юм бэ? Эндээс үнэтэй газар гэж хаана байна Лолита? Үгүй чи тэгээ яах гэж ирсэн? Энд одоо ингээд би хөрвөөвөл миний ажил бүтнэ, чиний ажил бүтнэ, хоёулаа сайн сайхан явдаг байхгүй юу та? Үгүй тэгээ одоо яах юм бэ? Одоо би хөрвөөнө. Чи намайг харж байгаад миний араас чи хөрвөө. Сайхан. Энд ирэхээр хүүхэд юм шиг л болж идэг. Яа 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 яа. Яа яа яа. Одоо чи Би юу? Би яхаа энд чи хэвтдэг юм? Дуугаа хийгээд тэгээ тэгж би чамд гоё юм өгөх гээд шүү дээ. Ёо. Яа, чи өв сатгаад байна шүү дээ. А намаа би яалаа ингээд нуруугаараа хөрвөөх байхгүй юу? Хөрвөөл дөө чи. Яа, өв сатгаад байна. Чамд одоо юу гэж ойлгуулмаар юм байна? Муур ингэдэг штэ чи. А яа ухаа миний сайн бай миний өгш. Аа. Яа, хорхой шавжгүй гээд ямар муухай шижиг юм бэ? Баахан дүүрэн малын бас. Балиа тэхүү. Юу шижиг байдгийг бэ чинь? Миний төрсөн газар штэ энэ. Йоо, ямар балиар юм бэ Ганзаа? Аймар тухгүй болчлоо. Юу балиар юу шижгийн тухгүй гэж чи чинь ямар хурамгүй юм бэ? Сэтгэл чинь ингээд гоё сэргээд нэг гоё болохгүй нэ ингээ энерги авч байгаа юм шиг. За Ганзаа, гэлс өгөх гээд байгаа юм өгчхөө гэлс. За одоо ингээ өхөө өстөө. Уг нь би чамд айгүй гоё өгье гэж бодсон байхгүй юу? Надтай гэрлээч Лолита. Энэ одоо юу вэ? Бөгж. Ганзаа. Энэ загвар нь юу вэ? Энэ надад битгий хэл чиний үеийнхэнд хүртэл хөгшдөхөөр энэ Ганзаа. Энэ дээдлийн чулуу яг юу вэ? Наадах чинь оюу шүү дээ. Чи өстө үнэхээр хөгшин сэтгэхүйтэй маа Ганзаа. Өө чи чинь одоо тэгээ юу өмсөж зүүх гээд байдаг хүү юм бэ? За мэ. Ямар ч гэсэн би энэ алтыг хайлуулад зүүлт болгоно. Алтыг хайлуулнаа. Аа. Хайр юм. Энэ чинь одоо оюуг хаяна. Оюуг нь юу гэж хаяж идгийг чинь үнэт чулуу. Юу оюу юу яриад байгаа юм? Тэгээд юу өмсөж зүүх гээд байгаа юм бэ чи чинь? За миний ордох газар руу оръё за яв. За явъя явъя. За. Ёстой урамгүй маа чи. <gasps> Минаа яг би энийг хайгаад байсан байхгүй. Би нэг Instagram дээр харсан байхгүй да. Энэ чинь болохоор Акай Mall-ын хоёр дахь гэсэн яг энд байгаа байхгүй да. Хоёр дахь салбар нь болохоор Max Mall гэдэг байхгүй юу? Арай хэтэл загварууд нь аймар гоё байгаа сте. Чи энийг харал та, энэ бүгжийг харал та. Энэ чинь алмаз шүү дээ. Юу гэнэ? 25 мянган доллар юм уу? Үгүй 25 мянган төгрөг. Төгрөгөө. Тийм. Юу ингээ лангуугаар нам мэдөө юм. Ийм юм том багтаа яадаг. Энэ гэхдээ бөгжнөөс гадна аймар олон гоё гоё юм байдаг шүү дээ. Би чамд харуулъя. Оо гоё нөө гоё. Гоё үстэй. Йоо бүр туранхай байсан бол энэ телийг зүгээ гарахгүй джинс өмдөн дээр. Би хөөрхөн байна уу? Ямар гоё загварлаг зүг хэрчээ эдний дур 38,900 гэж шүү дээ хар даа. Хар даа чи үсний болтнуудыг хар даа. Ийм загварлаг болцсон. Хар даа McDonald's чинь шарсан төмс. Би ийм цаг авъя. Наа ч одоо хэд юм болоо? 32 мянганы. Юу вэ? Ав ав ав. Ер нь эндээс хувцаслаж ивэл яад юм бэ чи хямдхан юм. Тэгэл та энэ айгуу гоё загварлаг аа. Энэ харал та хөөрхөн байгаа үстэй. Энэ одоо энэ сонин гутлын үдээс тээсээ чөхөр хоёр цуг явж байгаа юм. Аа чи тий ийм загварлаг юм мэддэггүй чи ёстой. Үнэхээр хоцрогдсон дээр үеийн хүн юм а чи. Чи юм ойлгохгүй ч болно. Чи яаж гоё нэг хэлчих надад. Энэ бол гоё байна. Энэ бол гоёын гоё тэмээ. Энэ гоё говийн тэмээ аваад өрчих заа юм миний айн. Тэрний оронд нэг китийг авъя л та. Кити. Ач одоо юу сонин муур шиг үү юм бэ? Чи гоё. Энэ гоё ийм гоё говийн тэмээ байна шүү дээ. Гоё адуу мал энэ тэр байхгүй юу? За чи өөрөө мэдээ, өөрөө мэд. Йоо, толгой эргээд байх. Би одоо очоо сууж яа, чи цоглуулад ир тэхүү. Тэгэхгүй бол миний даралт ихсээд байна Лолита. Ганзоо. Хүүе Ганзоо. Юу вэ? Юм бол. Яагаад унтаад байгаа юм бэ чи? Тооцоогоо хэл дээ. Унтаагүй. Болчлоо. За, юм бодож байгаа чи юу? Юу чи юм бодох унтаад байгаа юм чи? Энэ одоо ямар их юм авчихсан юм бэ? Өө, хэд болох юм бэ энэ ч одоо? 230 мянга болсон. 230 мянган. Тийм, 230 мянган төгрөг. Чи ийм их юм яхаараа тийм хямдхан сонин утгагүй дэлгүүр вэ? За бай. Тооцоог нь хийх. Юу вэ? За, гаръя. За маа минь. Чи сонин утгагүй хямдхан дэлгүүр үгүй юу? Өө. Байна уу? Байна уу? Хүний эцэг ухаантай юм бол залхад утсаа авчий л та. Өөрийн чинь нэрээр овоглогддог таван хүүхдийн нэр хүндийг бодож болсонгүй. За би Яс онигоотой юм бэ? Ямар шившигтэй юм бэ та одоо телевиз мэлээзээр гараад эцэг гэх юм. За би дараа нь залга. Бослуулснаа чөтгөрийг чи би очиж алнаа заа юу. Би одоо удахгүй Монгол руу гарлаа. Нам шуламдаа хэлээрэй заа юу. Намайг битгий тэр гарын таван уруугийн том эгч чи зөө мэлийгэл малтигаар цонхны цаанаас нулимсаа арчиж зогсно гэж бодоод тах шиг байгаа. Битгий андуураад байгаа юм шолон мөн гэж наадах хэлээрэй мэдэв. За. Тийм. Аа хэн ч биш ээ, хэн ч биш. За болцсон уу? За явах уу? За явъя. Өнөөдрийн хамтран ажилласан миний аксессуарын дэлгүүр байлаа. Одоо тэгээд энэ дотор нь ороод үзсэн чинь одоо йонг охидууд болон эмэгтэйчүүд бүсгүүчүүд янз янзын л гоё байх шиг. Одоо ингээл харахад л ийм урт коридороор дүүрэн ээмэг зүйл бүгж, тийм алчуур байна, түлхүүрний оосор бүгж, бас л ээмэг зүйл, гарын бугуувч, үсний боолт, түлхүүрний оосор байна, цүнх байна, малгай байна, оймс байна. За ингээл ч янз бүрийн юм байгаа юм байна. Тэгээд энэ нийтдээ Улаанбаатарт одоо хоёр салбартай байна. Нэг нь Max Mall-ын нэг давхар, хоёр дахь салбар нь болохоор Akoya Mall-ын хоёр давхарт байгаа юм байна. За тэгээ бараанууд нийтдээ бараг 2 3 мянган төгрөгнөөс дээш 40 мянган төгрөг хүртлээ юм байна. Ерөнхийдөө үнийн хувьд бол боломжийн санагдлаа. За ингээд та нарт юу байшлийн заахад эдгээр жоохон олоход надад бол хэцүү санагдлаа. Уг нь амархан заяа. Энд чи хаа бол ийм арт, хаа бол ийм артын хажууханд одоо гэрлүүгийн хажууд юм Клибек гэдэг том барилганы Монкик гэдэг хаалгаар ороод хоёр давхарт. Энэ жоохон хаяг нь аягүй асуудалтай надад л зүгээр тэгж санагдлаа. Та нар амархан олж магадгүй. Юу нь Окой Mall-ын хоёр давхарт. Одоо энэ дор та бүгд Instagram, Facebook нь харагдаж байгаа та нар тэрэн лүү холбогдоод Mox Mall юм уу? Окой Mall-ын хоёр давхар дээр худалдан авалт хийх боломжтой. Бас гурав дахь салбар нь удахгүй Их дэлгүүрийн хажууд нээгдэх юм билээ шүү. За өнөөдөр та хамтран ажилласан миний аксессуарын дэлгүүр байлаа та бүгд ирж үйлчлүүлээрэй. Баярлалаа, баяртай.